Pro Production-ы бүтээл. За сайн байцгаана үзэгчдээ, өглөө нэмэнт. Одноотой нэг өдөр өнөөдөр миний өглөөгөр эхэлж байна. Гадаа гоё байна. Би анхны цалингаараа гэртээ нэг будаа аваад үзэнд нь бүгд нь ном авчиж үлээ. Өө нэг мэдсэн чинь сая гарын төгрөгөөр би ном авсан байсан. Ирээдүйн одноо өнгөрсөн үеийн одноос илгээж байгаа цагт л яа. Хайртай залуутай бичих юм шиг аа тийм. Бичих чи юу?